Өчигдөр төрийн байгуулалтын мянган орон дээр олон асуулт асууж, хариулт авч бас нийгэмд иргэдэд сонгогчдод мэд өгсөн гэж ингэж ойлгож байгаа. Нэг зүйлийг давтан асуугаад бас хариултыг нь авчиж гэж ингэж бодож байна. Мандатын тоогоор санал өгнө. Хэрэв мандатын тооноос нэгэр ч юм уу хэдэр ч илүү байвал мандатын тооноос нэгэр ч юм уу хэдэр ч юм уу дутуу байвал буцаж хар машин буцаагаад ингээд тэр гарч ирсэн одоо алдаатай сандлыг нарийн нууцлалд хамруулж одоо архивт аваад дахин санал өгөх боломж бүрэн бүрдсэн гэж өчтөр хариулсан энэ одоо бүр баталгаатай юу гэдэг би лавлаж асууж байна. Өчир юу гэхлээр ингэж ийж хүмүүсийн маш их зардал мөнгөөр маш хүмүүсийн одоо оролцоогоор болж байгаа сонгуул хэдэн хувь нь одоо дутуу мандатын бүгэлснөр юм илүү мандатын та зурснараа хүчингүү болох юм бол сонгуулийн ерөнхий үр дүн бүр засаглалын тогтолцоон ч өөрчлөлт авахыг үүсэхгүй. Тийм болохоор нэг чон гомдлого байх зүйл бол өгсөн бүхэн яг одоо мандатынхаа тоогоор өгөх юм болыг хангана гэж өчтөр хэлсэн. Тэгвэл тэрийг баталгаажуулж асууж байгаа маа гэж хэлэх гисэн. За дээр нь хэдүүлээ одоо сонгууль ихлээр нэгэл зүйл байгаа. Шодрогоо явуулах хэрэгтэй. За одоо тэр хин ялах малах нь бол тэр одоо 30 дугаар асуудал байна. Шодрогоо явуулахын тулд сонгуулийн ерөнхийлөр хороо улсын бүртгэлийн газар тойргийн хороо салбар хороо хэсгийн хороо за дээр нь сонгогчдын нэрсийн чагсаалт бүртгэл хяналтын дэд хороо бидний хамтын ажиллагаа болж өглөө. Сая улсын их хурлын дараа зандал шатар дараагаас бид нарт өөр өгчлөө. Тийм учраас энийг бас нэг жижигхэн ажлын алдартай болгоод дундад бидний одоо бид ханарууд өөр өөрсдийнхөө өмнөө даасан салбарынхаа ажлыг хийгээл явдаг. Тэгэ энийг бөөгнүүл чөдвөлө хамтарч их хурлын хяналтанд оруулах дараа нь одоо маргаан мэтгэлцээнд болох гэдэг юм тийм үү? Өгөөл ойлгомжгүй одоо асуулт билэх ч гэдэг юм уу? Шийдэл хийхэд хэдүүлээ мэрэгсэн удирдлагаар хангах юм боломжийг бүрдүүлэх энэ докторийн төслийг бол одоо бас нэг жижиг ажлын одоо референттэй юм болгож оруулж ирье. Энэ дээр одоо манай хоёр дараа одоо өмнөх туршлагууд юу байна? Бусад орнуудын туршлага юу байна? Энэ дээр бас анхаарч ажиллах байхаа гэж ингэж бодож байна. За тэгээд юуны хяналтын систем бол өчигдөр бас тайлбарлсан аудит хийгддэг бусад одоо юунуудаас хийгддэг гэж. За өчигдөр би дахиад хэлсэн. Эний хяналтыг бол тагнуулын ерөнхий газар цагдаа өөр одоо улсын бүртгэл сонгуулийн хороо хамтарсан ажлын хэсэг хандгаа гэж. За энэ хяналтанд бол улсын хурлын судалтай хариуцлага болж байгаа сөрөг хүчнийг заавал оруулах хэрэгтэй. Ингэжэж өөрөө хяналт чинь тодорхой бол. Тодорхой бол. Тэгэхгүйгээр одоо юу гэдгийг их хөрөгч хүчин бол яадгүй өгөхлөр бүхэл асуудлуудыг дошаал шийдвэрээр хийдэг. Энэ ч одоо өмнөх шат шатны сонгуулиудад бас анзаарчжээсэн. Хэдийгээр тангараг өргөсөн алуу аагч гэж боловч яг дээдх дарга нар нь очиод тологчддаг. Тэгээ одоо төрийн аагчдыг бүлтгэнүүлээд байдаг юм одоо байдаг. Тийм учраас тэнд одоо хөндлөнгийн нэгэн хөндлөнгийн хяналт шодрог осны төлөө явж байгаа учраас энэ одоо парламент судалтай сөрөг хүчнээ эсвэл одоо тэнд хүн оруулах ёстой гэж ингэж хэлж байна. А 87 сонгуулийн ерөнхий орооны бандрагтөрч за гишүүний асуултанд хариулъя. За саналын үндэсний хувьд 10 мандаттай хэсэг 10 мандаттай газар 10-аас илүү юм уу эсвэл 10-аас дутуу бүгэлсэн тохиолдолд санал тоолт хөрөнгө нь уншихгүй. А хэрвээ 10-аас илүү бүгэлсэн бол тухайн бүгэлсэн саналын үндэсний хүчингүү болгоод тухайн сонгогч ахад нэг удаа саналын үндэс шинээр нөхөж авах боломжтой. А 10-аас дутуу бүгэлсэн байвал одоо зохион байгуулалтын асуудал болно гэсэн үг. Саналын үндэсний уншихгүйгээр буцаага гаргаад ирчихвэн тэр буцаасан саналын үндэсийг гүцэж бүглэх тийм ажил явагдана гэсэн үг. За гүцэх хариулт тодорхой хариулт 82 За Бацур гишүүний асуултанд нэмж хариулъя. Тэгэхээр төхөөрөмж маань өөрөө хажуудад өөрөө дилэгцтэй. Тэгээ хэрвээ тухайн сонгогч мандатын тооноос илүү өгсөн юм уу дутуу өгсөн болвол тэр дилэгцэн дээрээ мессеж өгнө. За та бол илүү өглөө дутуу өглөө гэдэг.
Тийм учраас тэр сарлын хуудас бол нууцлалтаагаар буцаагдаад тэгээд дахиж нэг сонгогчдод нэг удаа тухайн алдааг сануулад дахин бөглөж машин дуншуулах ийм ажил бол хийгдэн. Тэгээд ер нь бол энэ хүчингүй сарлын хуудас гэдэг юм бол гардаг уу? Энэ техник маань өөрөө ийм үйлдэлтэй учраас хүчингүй санал гэдэг сарлын хуудас гэдэг юм бол гардаг уу? 20 оны улсын хурлын сонгуульд энэ техникийг ашиглахад ерөөсөө хүчингүй сарлын хуудас бол байгаагүй. Ирсэн санал болгон бол хүчинтэй тооцогдож явсаа. За. За банд Жамбын Бацур хөшөнд тодорхойлсон. Санлын хуудсан дээр будхуу дугуулах нэгдүгürt будхуу дугуулах уу? Санлын хуудсны өмнөхийг будх юм уу, дугуулах юм уу? Нэгдүгürt. Хоёрдугарт одоо ингээд 10 мандаттай 10-ыг зурлах гэд бүгдийг голд нь бодоод нэг нь хажууд нь бодчихсан байвал одоо тэр алдаан тооцогдох уу? За 85 тодорхой асуулт. За Бацуур гишүүний асуулт нэмж хариулъя. За саналын хуудсан дээр бол тэмдэглэх хэсэг нь бол улан 100 дугуй байгаа. Энэ улан 100 дугуйг бол дүүргэн бодож саналаа тэмдэглэнэ. За түрүү дэлгэн дандаргын хэлсэн асуултан дээр нэмж хэлэхэд бол 10 мандаттай тойрогт 11-ийг тэмдэглэх юм бол саналын хуудсыг уншихгүйгээр эргүүлээ буцаагаад гарах чинь 9 мандатыг тэмдэглэсэн байх юм бол эргүүлээд сандлын хуудсыг чинь буцаагаад гарах чинь инхлээр зэрэг бол тухайн сонгогчид нэг удаа сандлын хуудс өгөөд 10 мандатаа бүтэн тэмдэглэж ээжл санал тоолох төхөөрөмж маань уншин инхлээр зэрэг бол сандлын хүчинтэй хуудс маань санал тоолох төхөөрөмжөөс бүгд гарнаа л гэж ингэж ойлгох хэрэгтэй. За түрүү Бацуур гишүүний асуултан дээр бас яригдчихсэн энэ сандлын сонгогчдын нэрийн жагсаалттай холбоотой асуудал дээр сонгуулийн ерөнхий ороо бол хамтарч ажиллахад бол нэгдсэн үдирдлагаар хангаад хамтарч ажиллахад бол бэлэн байгаа. Яагаад тэгэхээр зэрэг бол одоо энэ тий энэ сандыг бол дэмжиж байгаа бид нар тогтоолын. За гүчгээр 85 баян дүү. За сонгогчдын нэрийн жагсаалттай холбоотой асуудал дээр сонгуулийн ерөнхий ороо хамтарч ажиллахад бэлэн байгаа. Энэ тогтоолын төсөл бусад асуудлаар бол бид нар ил дот нойлтой ажиллана гэж хэлмээр байна. А баталгаажуулах санал тоолох төхөөрөмжийг баталгаажуулах ажлын хэсэг гэдэг хуулийн дагуу сонгуулийн автоматжуулсан системийн хуулийн дагуу бол гардаг. Энэ дээр бол тагнуулын байгууллага сонгуулийн ерөнхий орооны мэдээлэл технологийн төв захим хөгжлийн яам гэсэн энэ гурван субъект бол ордог байгаа. Тэгэхээр энэ субъект бол энэ ажлаа бол хуулийн дагуу хийж гүйцэтгэн дээрэс нь бол улс төрийн намууд бол энэ баталгаажуулах ажилд бол ил тод нээлттэй оролцох боломжтой өмнө ч гэсэн ингэж оролцоод ирсэн гэдгийг бол хэлмээр байна. Энэ асуудал нээлттэй гэдгийг хэлмээр байна. Баярлалаа. За Бацуур гүшүүнд тодруулъя. Сая Дэлгэр Наран дараа Баян Дүүрэн гүшүү хоёрын ярианд бол 10-аас илүү юм ар дотоо бол одоо алдаа заагаад дахин боломж олгоно гэсэн. Бат Эрдэнэ төрөнд ингээ хэлчих шиг болсон. 10-аас илүү л алдаа. 10 хүртэл болно гэдэг дуурчих шиг болсон. Яг аль нь вэ? Тэ. 10 хүртэл л болох юм байна. 10-аас илүү л алдаа гэж танаг. Төрөнд тэгж хариулсан уу? За Бат Эрдэнэ, Дөрзөн Бат Эрдэнэ 82333. За гишүүний асуултанд хариулъя. Улсын хурлын сонгуулийн тухай хууль дээр маш тодорхой заасан байгаа. Саналын хуудсыг хүчингүй тоо үндэслэл гээд мандатын тооноос илүү эсвэл дутуу тэмдэглэсэн саналын хуудс бол хүчингүй. Хүчингүй саналын хуудсыг санал тоолох төхөөрөмж уншихгүй. За болооны пүрэд орж гүшүүн. За. За сонгуй